За энэ удаагийн Монгол хэд бичгийн шалгалтын ер нь найдвартай байдлын коэффициент нь 0.7 хувьтай байна гэдэг маань энэ шалгалтын үр дүн бол тодорхой энэ төлөвчний бодиттой үр дүн одоо дүнэлт хийж болно гэдэг ийм утгыг илэрхийлж байгаа. Өөрөөр энэ тавчхан мэдээлэл гэх юм бол энэ статистик үзүүлэлтийн хувьд 0.5-аас дээшээ байж байгаа энэ шалгалтын маань үр дүн үнэн зөв бодиттой гарсан байна гэдэг статистик тоон утгыг илэрхийлж өгч байгаа гэдгээр бол онцлогтой ийм үзүүлэлтээ. Тэгэхээр энэ удаагийн Монгол хэд бичгийн шалгалтын энэ коэффициент нь 0.7 гарчээ. За ер нь Монгол хэл бичгийн шалгалтыг авч ирснээс хойш ялангуяа энэ дээр мэрэгжлийн багш нар болоод ер нь Монгол хэлний хичээлийн, Монгол бичгийн хичээлийн, уран зохиолын хичээлийн сурлагын амжилт одоо яг энэ хичээлүүдийн чанар бол эрс хэмжээнд одоо багш нарын хувьд ч дээр суралцагчдын хувьд төр хичээлийн хандах хандлага, сонирхлын хувьд бол тодорхой хэмжээний ахиз дэвшил бол байнгын гарч байгаа гэдэг дээр бол манай мэрэгжлийн багш нар ялангуяа бол энэ дээр маш ам сайтай байдаг. За энэ жилийн хувьд гэх юм бол улсын дунджийг Монгол хэл бичгийн шалгалтын улсын дунджийг сүүлийн 6 жилийн хугацаатайгаар харьцуулаад үзэх юм бол энэ жилийн дундж анхны онооных нь дундж нь 50 онооноос улсын дундж нь 35 буюу гүйцэтгэлийн хуваарь нь тооцоод үзэх юм бол 70% гарсан буюу сүүлийн жилүүдихээс одоо эрс тодорхой хэмжээгээр өнгөж өссөн үзүүлэлт байж байгаа. За бид нар бол одоо мэдж байгаа 2021 онд бол ковидын улмаас бол энэ зүрийн одоо хичээл сургалтын үйл ажиллагаа завсарцсантай холбоодуулаад Монгол хэл бичгийн шалгалтыг зохион байгуулж аваагүй. За 22 онд авахд бол 63% байсан тодорхой хэмжээний бас яг суралцагчдын өөрсдийн шалгуулагчдын хийж гүйцэтгэж байгаа байдал дээр нь дүн шинжилгээ хийгээд үзэж гисэн 22 онд өнгөрсөн жил хүүхдүүдийн хийж гүйцэтгэжсэн шалгалтын материал дээр ялангуяа тэр их зохион найруулан бичиж байгаа шалгалтын материал энэ жилийн хүүхдүүдийн хийж байгаа байдал дээр бол эрс тодорхой хэмжээний ахиц дэвшил бол бодитогоор ингэж гарч ийна гэдгийг бол яг тэр нөө засалд хийж байгаа дүн оноожулж байгаа мэрэгжлийн багш нар бол ийм бодит үйлдэлүүдийг бол өгж байгаа. А тэгэхээр яг бол бидний одоо энэ Монгол хэл бичиг буюу засгийн газрын 37-р тогтоолоор төвшүүлсэн гол зорилгын бэлэлт бол тодорхой хэмжээнд мэдээж өргөс авсан юм шиг бол дор бүрнээ шийдэгдэнэж байхгүй. Тэгэхээр ингэ жил эрт болсон бас энэ эхлэлний маань дарахлаа энэ амжилт маань аюу тодорхой хэмжээний амжилттай бас явж гана гэж бас дүгнэлт хийж болохоор ийм статистик үзүүлэлтэн дээр сарагдаж байгаа.